Чехийн телевизийн Монголын ойг аврах тэмцэл баримтат киног үзүүлж байна. Монголское земи поушти. Монгол орны байгаль нь говь сүл, хээр тал, уул, ойгоос тогтдог. Тус орны хойд хэсэгт ногоон ой гэхэр уршдаг. Энэ ногоон ойг ойроос ажиглан харвас хэд гимтэж сүлжээ. Ой хорогдож байгаа нь хөдлөшгүй баримт. Иймээс ч орон нутгийн ой модны хөвжил эко төрөл төслийг хэрэгжүүлж байгаа билээ. Převažující obživou Mongolů je Монголчуудын гол амин зуулга нь бэлчээрийн мал аж ахуй. Яагаад гэвэл их газрын хуурай уур амьсгалтай. Чих улсын нутаг дэвсгэрээс 20 дахин том энэ орны газар нутгийн ер шахуу хувийг ямар ч ой мод байхгүй уцсан хээр тал эзэлдэг. Хүн амьдрахад бэрхшээлтэй Монголын голч үнд багтна. Өнөөдрийг хүртэл 5 хошуу мал хариулсаар ирсэн тал хээр нутаг нь түүхийн туршид нийт монголчуудын мэдлэлд байсаар ирсэн. Тэдний тал нутгаа хайрлан шүтэх үзэл үүнээс үүдсэн олон зан үйл нь чухамхүү энэ л тал нутгатай холбоотой байдаг юм аа. Лес монголове покур бил в досагу по столетии виуживали. Монголчууд олон зуун жилийн туршид ойгоос зөөхөд хэлбраар нь бүдүүн өчр бэлтгэн түүгээрээ малдаа хашаа хороо барьдаг гэжээ. Ялангуяа зуд турхантай жил хашаа мал сүргийг нь хээрийн чомноос хамгаална. Ойгоос жимс түүн зарим үед анг хийн. Өнөөгийн нийгэм эдийн засгийн шинэ үед ийхүү харьцаа нь үнцээр өөрчлөгдөж ойг өмчлөх боломж шинээр бий болсон. Ингэж ойг өмчлөн түрээсэлдэг болсон нь малчтын амьдралын уламжлалт хэв маягтай зөрчилдөж эхэлжээ. Өнөөдрийг хүртэл ойгоос зөвхөн авч сурсан малчтар ойд эргүүлэн өгөх хэрэгтэй гэдгийг заахан хин хиндэ амаргүй дага. Стах пастевцу үбэц к природе главне Монгол орны нийт газар нутгийн 8% ой мод эзэлдэг. Үлдсэн хэсэг нь тал хээр буюу малын бэлчээр болохоор малчтын хувьд ой модтой харьцаа ойлголт бараг л үгүй гэмээр. Гэхдээ байдал сайн тал руугаа өөрчлөгдөж байна. Үлдсэн жоохон ойгоо авч үлдэхийн тулд ой мод бэлтгэлийн ажлыг зохион байгуулалттай хийх шаардлагатай талаар утан иргэд өөрсдөө ярьж байна. Díky spolupráci České lesnické akademie v Trutnově a Trutnov hotin oyn akademi Darkhan hotin khudai ajkhun ikh surguulin hamtin ajilgaani hurend hiisen ajliin aljlaar sharin guliin oyn migdliin töloologch arvin оюун туяа нартай танилцах боломж таарсан юм. Хөдөө орон нутагт хэрэгжүүлж байгаа чих усын хөрөнгө оруулалттай энэ хүү төслийн хугацаа дуусахад цааш нь үргэлжлүүлээд аваад явах хувь хүн ч юм уу эсвэл компани хичнээн чухал болохыг бид цаг хугацаа өнгөрөх тусам улам бүр ойлгож байна. Также vlastně neskončí, nezanikne to, co jsme tady do toho projektu investovali a dali jako Česká republika. Домогт шарын гол компани өмнө нь олонтой шагнал урамшуулт авч байсан. Төслийн ажилтай холбоотой өдөр тутмын асуудлыг хэрхэн шийдэж байгааг нь харахад энэ төслийг цааш нь үргэлжлүүлэн авч явах чадвартай нь харагддаг. Манай гэр бүл бол 3 үеэрээ танигдсан ойчин гэр бүл гэж би өөрийгөө үздэг. Жишээ нь манай бол аав Шарвин Дэмбэл гэж хүн уунтын модны үйлдвэрт насаараа дараг ойжуулах уу яманд ойжуултын инженер мэрэгжилтэн хийжсэн. Би өөрөө мөн ой инженер насаараа хийлээ. Тэрний дараа бол би өөрийнхөө хүүг амар төвшин бол ой инженерээр одоо эргэжил төгсөн. Ингээд энэ ой инженерээр төгсөөд яг хурд бол манай та хамтсан чих Монголын хамтсан төслийн энэ үйл ажиллагааг бол энэ эцэг манай хүү бол өвлөн авч энэ ажлыг бол цааш нь үргэлжлүүлэн явах юм байна. Тэгээд энэ нэг хамтаас энэ төсөл маань юу нь офтын гэсэн үг гэхлээр тийм. За за за. Надо шоу открыть. Тэгтийн эсрэг бас тэмцэж агаад нь одоо энэ Чех Монголын төсөл маань надад хамгийн их одоо
хэрэгтэй. Нэгдүгээр та одоо технологиор тусалж байгаа. Тийм ичнээ сэтгэл байвч одоо бид тэр хийж чадахгүй байгаа ч гэсэн одоо энэ чехийн туслалцаатайгаар одоо би одоо энийг цааш нь үргэлжлүүлж авч явах чадалтай болсон. Жил ирэх тутам Монголын олон зүүн гаа ой хорогдож байгаа гол шалтгаан нь ойн түмэр хэдий ч мод бэлтгэл алт олборлолт үүнд нөлөөлж байгаа нь тодорхой. Жишээ хэлэхэд 2000-аас 2012 оны хооронд гэхдээ 300 мянган гаа ой хорогдсон байна. Монголын шилмэс болон навчит ойн 36% хамарсан 5 сая гаа газарт сүүлийн 30 жилд 178 удаа ойн түмэр гарсан бүртгэгджээ. Хэдийгээр энэ тоонд 100% итгэхэд бэрхтээ ч ийм хэмжээний статистикийн тод үрдэгдэж байгаа нь дэлхийн хүчилтөрөгчийн их үүсрүүлсэн ширэнгөө хорогдож байгаатай ижил хэмжээнд хүрсэн аюул юм аа. Насмэ виразили за докторен Церендашем. Өнөөдөр бид Шинжлэх ухааны академийн ботаникийн бүрэлдэхүүнд олон жил ажилласан нутгийн улсын хүндэтгэлийн хүлээсэн доктор Цэдэн Дашхуунд очлоо. Цэдэн Дашхуун гэнэтийн байгаль орчныг сайтар мэддэг хүмүүсийн нэг болохоор одоогоор ямар ч туршлагагүй би тэр хүнээс үг дуулахар очсон юм аа. Ой, байгалийн жамаар хорогдож байгаад нөлөөлөх боломжгүй юм аа. Гэхдээ нөгөө талаас ой хорогдоход хүний үзүүлж байгаа нөлөө бас үгүйсгэх харахгүй. Нэгдүгээрт мод бэлтгэл, хоёрдугаарт ойн түмэр, гуравдугаарт хортон шиг. Гэхдээ ой нүцгэрүүлэн ухтлах хамгийн их хорогчруулдаг юм. Северний части Монголска Монгол орны хойд хэсгээр хорогдож байгаа нь эргээд байгальд ямар их өхөрлтөй болохыг малчид ойлгож үлдсэн жоохон ойгоо аврахын төлөө хөдөө орон нутгата ойн нэгдэл байгуулан ажиллаж байна. Энэ ойн нэгдлүүд нь улсаас ойн талбайг түрээсээр авдаг юм. Направа девастованих лесу. Мал ажирхой ойн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг Домогт компанийн Арвин, Оюун Туя, Тэдний Хүү Амраа, Хүргэн Миша, тус компани ажилтнууд гээд ойн модоо хайрлаж, нэрэдүүд нь санаа тавьдаг хүмүүс өөрсдийн эзэмшлийн мод үржүүлгийн газартаа ургуулсан тарьцаараа хүний өөрийн гэж алгачлалгүйгээр ойг нөхөн сэргийх ажил хийж байна. За манай Домогт Чарангал компани маань бол одоо ойн ачхыг хэрхлээд 20 гаруй жил болж байна. За бидний хувьд бол энэ Монгол орныхоо ойг хөгжүүлэх, одоо хамгаалах энэ одоо ажил маань цаашид хөгжүүлэх ажил маань өнөө бидний бол хүсэл мөрөөдлөөсэн юм аа. Тэгээд энэ хүсэл мөрөөдлийн маань одоо хөгжлөмрөөд маань одоо бийлэгдэж энэ Чех улсаас энэ Монгол орны ойг хөгжүүлэх төсөл хэрэгцээнд одоо бид маш их баяртай байгаа. Пожар є природний фактор, з яким се тариф Монголын тайг хөвчөд ойн төмөр гарах нь байгалийн үзэгдэл тул үнийг тооцсон үзхээс өөр аргагүй. Сүүлийн үед дэлхийн дулаараас шалтгаалсан ойн төмөр гарах нь ихсэж байна. Хүний хүчин зүйлээ шалтгаалсан төмөр ойр орхон гарах нь ч бас ихсэж байна. Үүнд Улаанбаатар хотыг тойрсон хүн амын бөөгнөрлийг хэлж болно. Байгалийн жамаар ойн төмөр гарч байгаагийн нэг жишээ нь одоогоос 10-аас 20 жилийн өмнө эмтхийн шинсэн төмөр дэгдсэнийг нүүрс болон үлдсэн үндэснээс нь харж болно. Төмөрт тэсэж үлдсэн хөгшин шинс моднуудын ачаар ормон дээр нь залуу шинс моднууд ургажээ. Лес схожи велми рихле. Ой бараг л нүд ирмэх зур шатахч нөхөн сэргэх явц нь маш удаан хугацаанд үргэлжилдэг. Хэрв ойг хүний гараар нөхөн сэргэх замыг сонгосон бол энэ нь бартаа ихтэй амаргүй зам юм. Үндхийн ойг сүтгэгч хүр ирвээхээ илэрхэд мод үржүүлгийн газарт ургуулсан тарьц нь мөөгөлцөрт идэгддгийг биднийхэн сайн мэднэ. Аль
Арвинова родина є одгодлана. Олон олон бэршээлийг туулж байж уруулсан тарьцаа бүрэн бойжуулж авна гэдгийг эднийхэн сайн мэднэ. Нутгийн ламыг залж уул усны эзэн улс савдгийг аргадаж овоо тахиуллаа. Ажил үйлсээ бүх юм сайхан одоо ингэ татгаж одоо овоогоо тагтдаг юм уламжтай. Ямар ч чадлтай лам байлаа гээд цагуурын дулаар л бэлчээрийн даац хэрэгсэл хитэрснийг зохицуулах нь юу л болтоо. Na bázích svahu v údolí řek hrozí dezertifikace. Талхэрийн болон говийн бүс нутгаар цөлжилт эрчимтэй явагдаж байна. Үгээр зогсохгүй Монгол орны хойд хэсгээр газрын налуу гол хөндгийг даган цөлжилт нүүрлэх аюул тулгараа дагуулахор хийсэн илснээс тогтсон илсэн манхрынчсан газарт нарс хайлас ургаж байгаа нь илсний нүдлийг барьж тогтоох сайн талтай. Ийм манханчсан газрын мод ургамлыг огтлолгүй шингэн ойтой байлгах нь чухал ач холбогдолтой. Забрани так ширени того писку дал. Степени элес. Дэлхийн дулаар л ойр ойрхон гарах төмөрийн улмаас ойхорын ургамлын тоо, чанар жил ирэх тутам буурч байна. Энэ нь малын бэлчээрт ч нөлөөлнө. Ус бараадан өвсний сургагыг даган нүхтэл мал нь ойр орчмынхаа газрыг талхална. Ой модтай газар усны ундрах байх тул мал улмал ойр ойрцоор. Мод бэлтгэлийг хуулиар зохицуулаагүй тул экологийн анхан шатны ямар ч ойлголтгүй хүмүүс хараа хяналтгүй дураараа авирилдаг. Ургаж байгаа модыг шууд огтлох буюу нүцгэрүүлэн огтлолт хийх нь ихэд дэлгэрчээ. Огтлсон модоо орлуулах, байгалийн өөрийгөө нүхэн сэргийх явцыг дэмжих ажил хийгддэггүйгээс ой нүцгэрч идэгдэл болтдог. Ийм маягаар олборлолт хийсэн үгээр хуулийн өмнө хариуцлага хүлээхгүй байх нь илдэг. Энэ уулын ингэр хэсгийн модыг юу ч болтол нь огтлжээ. Үлдсэн хожуулаас нь харахад өтгөн ой байсан нэлт. Ямар зорилгоор гэдгийг хэлэхэд бэрх. Гэхдээ л хууль бус аргаар мод бэлтгэснээ мэдээд айхтаа мол оруулахгүй гэсэн санаагаар тойруулан хашаа барьсан юм болов уу гэмээр. Нүцгэрсэн талбайд ойг сэргийх дараагийн ажил хийгдээгүй. Одоо ч бараг хийтхээс өнгөрсөн байхдаа. Ойр орчинд нь ой байхгүй болохоор залуу мод ургах болцоогүй. Ой байгалийн чамаар өөрөө нэхэн сэргийх үрийн модод байхгүй болохоор хүний гараар нөхөн сэргийх ганц л зам үлджээ. Гэтэл хөрсний илэгдэл улам бүр газар авсаар. Ургамлын бүрхэлт хангалттай хэдий ч ой эргэж нөхөн ургах нь юу л болдоо. Těžba a zpracování dříví je jednou z dalších aktivit. Эрвний кампань мод бэлтгэл боловсруулалтын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Ийм болохоор ойг нөхөн сэргийх нь зайлшгүй чухал гэдгийг ойлгодог цөөхөн хүмүүсийн нэг. Томогт компани эзэмшлийн ойн талбайд үл таних хүмүүс алт олборлохоор гэр барьж экскаватор авчирсан байхыг арвны хүү олж мэджээ. Үүнээс үүдэн мод үржүүлгийн талбай хөрөө арам ойн ажлууд бүгд зогсов. Алт олборлогчид талбайгаас явахгүй гэсэн тул эдний гэр бүлийн хоёр залуу тэдэнд алтан бичиг үзүүлэхээр явахдаа биедээ буу авч явж байгаагаас байдал ямар шүү эрсдэлтэй байгаа нь харагдаж байлаа. Өөрсдөө учраа олцох нь эсвэл хуйл цагдаа болох нь юу ч бол харж байна. Ингээ манай Домхт компани эзэмшлийн хамгаалалт хойн талбараа ингээд алтны хуйл бас экскаватор орж ирээд энэ үгээр өссөн зам гаргацсан байна. Энэ талбад л ерөнхийдөө ойжвалт хийчихсэн байгаа. Тэгэхээр энэ ашигтмалтал хийгээд явж байгаа энэ экскаватор энэ манай байгаль орчин нэлээд бохирдуулна.
зам эвдсэн байна. Дээр нь 2-3 шанага юу ухсан байна. Худаг ухсан байна. Тэгээ гэр барьцсан зөвшөөрлөгөө буутсан байна. Ауул нь бид нэр энэ бичиг баримтаас нь харахад эдгээр авч явж байгаа бичиг баримт могот гэсэн боловч энэ буруу оройтой газар руу орчихсон учраас Бусдын талбайд зөвшөөрлөгөө олборлолт хийж байгаагаа энэ хүмүүс мэдэхгүй байна. Эсвэл мэдэхгүй дүрэс гэж байна. Даргаыг нь энэ сарын 18-нд ирэхээр учраа олохыг бодно доо. Усны ихэнд алт толборлож байгаа нь бүх талаар сүрэг нөлөө үзүүлж байна. Хүн ам, мал сүрэг оршин сууж байгаа Монголын тал нутагт үндэсний усны чанарыг онцгой анхаарах ёстой. Социальный 1990 оноос хойш гарсан нийгмийн эдийн засгийн өөрчлөлт нь малчтын амьдралд ихээхэн нөлөөлж байна. Зах зээлийн хуулиар хажуу хөршөө миний өрсөлдөгч гэсэн үгээр хард сурах шаардлагатай болов. Энэ болбогдол нь малчлал феодализмаас социализмд шилжилтээс илүү хүнд туссан байж ч болох юм. Малчтын хувьд шинэ нөхцөл байдалд уламжлалт аргаар зохицож амьдрах баргал болцоог үүд. Ажилгүйд ядуурлаас аль болох айдуу гарах зам нь малын тоо толгойг өсгөх. Албан бус тоогоор малын тоо 70 сая руу дөхөж байна. Хэрэгс хэтэрсэн бэлчээрийн мал аж ахуйн тал хээр газрыг талхална. Хэдийгээр малчид малаа хариулахтай байлгаж байгаа гэхч мал нь бэлчээр ирэн ой мод руу орсоор. А сейчас очень много. Каждый рати тысячу. Өнөөдрийн байдлаар нэг үрхийн эзэмсэж байгаа малын тоо толгой 1000-аас хол давж байгаа нь малчид өөр хоорондоо ой модтой зэрэгцэн оршиход ихийн хүндрэл учруулж байгаа юм аа. Бэлчээрийн мал аж ахуй болохоор хариулгаа бол задгаа. Тийм болохоор одоо эдний тарьсан газар одоо мал нь орчих, тарьсан мод ургамлын мал идчих тэр талын бас нэг өөнийөд бэрхшээлүүд гардаг юм байлээ. Тэрэн дээр нь тэгээ би одоо энэ байгаль хамгийн үүднээс энэ малчтайгаа хамтран малчтаар орж заавар зөвлөө гэж ерөнхийдөө малчтын маань ч одоо ер нь ойгоо байглаа гэсэн сэтгэл нь бас хүм Монгол хүний сэтгэлээр бас одоо ер нь угамсар нь шал өөр болж байгаа. Тэгээ ер нь ойг ер нь хамгаалах хамгаалттай ой гэдэг чинь ер нь илүү сайхан ургадаг гэдгийг одоо ер нь энэ жишээнээс одоо ингээ харагдчихээн. Хашаатсан хамгаалттай болохоор одоо ингээд энэ тал нь ямар харагдаж энэ тал нь одоо ингээд халтцгаа ингээд иймэрхүү байдалтай байж байна тэгт. Роспор меси традиционным подстовецтвим хоргодон сүдэж байгаа ойд урт хугацаанд тогтвортой байдлыг хангах уралдалхан тоо толгойн зөксөлтгүй өсөх бэлчээрийн байл аж ахуй эрхлэгтэй үнсээр зөрчилдөж байгаа юм аа. Монголская крайне мало, конечно, так. Но это много проблем. Бидэнд шийдэх асуудал маш их. Харин мөнгө бага байдаг. Миний бодлоор улсын хэмжээнд ой менежментийн бодлого хэрэгтэй байна. 30 жилийн өмнө нарсан ойг нь нотлосноос одоо орман дээр нь зөвхөн хусан ой үлдээд байна. Улс арга хэмжээ авахгүй бол хідэн нэгдэл малчид энэ асуудлыг шийдэж чадахгүй. Стат ма под контролу, яко официальный ма под контролу ти леси. Улсаас албан ёсоор ой модыг хяналтанда байлгадаг. Гэвч ой хамгаалагч ганцаараа хянах, шалгах гэд бүх ажлыг явуулах ямар ч боломжгүй. Манай Монгол улс маань бол мал аж ахуй олон хорон учраас энэ ойжуулалт, ойны хүн зэрэг бол мод тарих гэдэг асуудлыг бол энэ ойлголт маш муу байсан. Тэгээ манай малчтай манай мал бол өөрийн дураараа гэж энэ тэргээр ингэж бэлчиж явдаг тийм бэлчээрийн мал аж ахуй байсан. Энэ мань бол бид нар ингээд мод тариад эхлэхээр зэрэг анхандаа бол бие биенээ ойлгохгүй одоо ажил нэнийнд ажиллаа бол тийм ээ хүндрүүлсэн тийм байдалтай байсан. Тийм учраас тэр малчтайгаа бид энэ ойжуулалт ямар учиртай мод тарих ямар хэрэгтэй юм бэ гэдэгт ойлголт таниулсны үндсэн дээр өөрсдөө бичилж
газар дээр нь мод үржилийн талбай дээр мод хариулаж энэ ойжилд өөртөө нь хийлгүүлээд ингээд ингэсний үндсэн дээр малчтын маань энэ мод тарих энэ ойжилд гэсэн сэтгэх хүн шал өөрчлөгдөж ухамсарны үндсэн дээшилж ирсэн тийм үндсэн дээрээс Өнөөдрийг хүртэл бид их ба ямар нэг хэмжээгээр мод бэлтгэсэн ойд ажиллаж байлаа. Тийм болохоор байгалийн болон ширэн гоон ялгааг тодруулахын тулд бид хөвсгөл явсан юм а. Яг одоо бидний байгаа ширэн гоон нас орон зайн хувьд ялгагдсан болохоор нэг настай зулзган модноос эхлээд хамгийн хөгшин гэд бүх насны мод ургасан байна. Хүний хүчин нөлөөгөр болон ойн төмөрт идэгдсэн хоосон гормыг харахад үнэхээр харамсалтай. Монголчууд өөрсдөө ч үн сэтгэл зүйнэж эхэлжээ. Бидний гол зорилго бол энэ алдааг төслийн 3 жилд систем цэгэр засахад оршино. Як заставит убивани а девастаци лесу в Монголску? Это велице тяжкий, обтяжний укол, нецмене решительный. Крайну е потреба похопит... Монголын ой хорогдон сүүдж байгааг хэрхэн зогсоох вэ? Хэдийгээр энэ нь амаргүй ч шийдэх боломжтой. Газар нутгийн тогтцыг тал, хээр тал, ой модтой нь хамтруулан нэгэн цогц хэмээн авч үзэх бөгөөд энэ бүгдийг хооронд нь холбосон систем бий болгох шаардлагатай байна. Энэ систем нь хээрийн судалгаа, химжилт гэд энэ хийсэн мэдээллээс бүрдэх бөгөөд бас сансрын зургнаас авсан бусад мэдээллээр системээ улам баяжуулаад явах юм аа. Энэ системийн тусламжтайгаар ойн ажлын аргачлал боловсруулах, тармил ой ургуулах, суулгац боожуулах, үндсэн ашиглалтын огтлол, сэргэжилт хийх зэргээр ойн ажлыг бүхэлд нь зохицуулах бөгөөд ингэснээр Монголын ой хорогдож байгаа явцыг зогсоох үндсэн аргас хэрэгсэл болох юм аа. Би стаф лесу в Монголску се злепшил, била заставена их девастаце а их убитек. Хугацааны найдвартай экосистем бий болгохын тулд нэлээд газрыг хамарсан талбайд хэмжилт хийж дээж авах шаардлагатай. Энэ дагуу төслийн хүрээнд Хинтэн аймгийг сонгосон бөгөөд энэ нь Моравийн газар нутгийн хагастай тэнцэх талбай юм аа. Вегетацийн судалгааны жагсаалт гаргахын тулд нийт талбай хэдэн хэсэгт хувааж 225 метр квадрат бүрд өрөмдлөг хийсэн бидний хээрийн ажлын хамгийн чухал хэсэг байлаа. Вегетацийн мэдээллийн санд хөрсний физик химийн чанарыг лабораторийн аргаар шинжилүүлэх зорилгоор дээж авснаа нэмж оруулсан болно. Дистурбанцын буюу түмэр, хортон шавж, мал бэлчээрлэх гихмэд гадны биетийн сөрөг нөлөөг тусгасан бас нэгэн чухал зүйл болсон. Хөрснөөс авсан нүүрсний дээжийн тусламжтайгаар эрт үдүгэ болон ойрын үд гарч байсан ойн түмрийн тухай мэдээллийг нүхэн хөөж олохын тулд наривчилсан буюу алт шигшж угаадаг гар аргачлалыг ашигласан. Монгол улсад сүүлийн хэдэн 10 жилийн туршид ой модыг ямар ч зохицуулалтгүй бэлтгэж иржээ. Тийм болохоор улсын хэмжээнд мод бэлтгэх, зөв зохицуулалт хийх арга хэрэгсэл хэрэгтэй байна. Монгол нөхөддөө ийм арга хэрэгсэл бий болгохт нь туслах зорилгоор бид энэ дээрэд байгаа юм аа. Зөв цохистой аргаар ойг урт хугацаагаар ашиглах боломжтой. Төсөл хэрэгжиж байгаа хугацаанд багтаж Монголын ойг аврах боломжгүй гэдэг нь бидэнд ойлгомжтой. Учир нь Монгол улс 14 сая га ойтой бөгөөд энэ нь Чех, Словак, Польш улсуудын ойг нийлүүлсэнтэй ижил хэмжээтэй. Одоо хэрэгжиж байгаа манай төсөл цаашид Трутнов, Дархан хотын хөдөө аж ахуйн сургуулиудын хооронд үржилэг хамтын ажиллагааны хүрээнд ойг хэрхэн зөв зохистой ашиглахаар замыг үзүүлэх гэдэгт найдаж байна. Монголын ойг аврах Чех Монголын ойчдын хамтарсан төсөл нь ирээдүй ямар байхыг одоогийн байдлаар хэлэхэд бэрх. Учир нь манай төслийн хугацаа дуусахад жил гаруйхны хугацаа үлдээд байна. Хатагтай оюун туяа, Амраа, Миша гэд арим маань гэр бүлийнхнийхээ хамт бидний эхлүүлсэн ажлыг цаашид үргэлжлүүлэн бусдад үлгэр дуурайл болон ажиллана гэдэгт итгэлтэй байна. Чех улсын санхүүжилттэй Чехийн хөгжлийн агентлагаас итгэмжлэгдсэн
Brandis над Labem дах ойн менежментийн хүрээлэнгийн Монгол Улстай хамтран хэрэгжүүлж буй орон нутгийн экотипийн ойн генийн санг нүхэн сэргээж хадгалах систем төслийн хүрээнд энэхүү баримтат киног бүтээсэн болно. Тус киног бүтээхэд дэмжлэг үзүүлсэн Домогт шарын гол ойн нэгдэл, Брно хотын Менделовийн нэрэмжит их сургуульд талархал илэрхийлээ.